Ном худлаа, сургалт худлаа, сургуульч худлаа. Боддог хүмүүс зүндээ байгаа. Боловсрал гэдэг юм аа өгсөн баас тий. Тэгтээ сургуультай явахдаа дүн маш чухал, онц сурах нь чухал, сертификат, гэрчлэгээ, диплом авах нь номер 1. Тэгэхээр зарим хүмүүс сургалтын суучаад юу асуудаг юм бэ гэх юм бол гэрчлэгээ өгөх үү? Тий. Заримдаа бас миний сургалтнаар хүмүүс надаас юу асуудаг юм бэ гэх юм бол гэрчлэгээ өгөх үү? Өгөхгүй. Гэрчлэгээ хэрэггүй. Нэг талтаа би санал нийлж байна. Сургууль худлаа, ном худлаа, сургалтууд худлаа, гэрчлэгээ, дүн, сертификат, диплом ч гэсэн худлаа. Окей? Мэдээгтэй тайлбарлаад үгэй. Жишээ нь одоо энд нэг чулуу байна. За энэ чулуун дотор юу байгаа юм бэ гэх юм бол харагдчихж байгаа хэрэг тийм нэг ногоон туяатай. Энэ дотор зис байна. Гэхдээ тэр зисийг яаж гаргах вэ? Энийг бол бид нэр ойролцоо нэг 6000 жилийн өмнө л сурсан. За 7000 жилийн өмнө шүү дээ. Энэ чулуу зүрх чулуу байсан. Тэгээ дэлхийд даяар дүүрэн чулуу тэгэлддэг ямар ч хэрэггүй. Тэм учраас 7-8000 жилийн өмнө энэ чулуу маань хог байсан. За тэгсэн чинь нэг сэргэлэн гай гарч ирээд энэ чулуугийг гал дээр тавьж үзээд бутлаад тэгсэн чи юу гараад ирсэн бэ гэх юм бол төмөр шиг юм гарч ирсэн. Зис гарч ирсэн. За зисээр юу хийж болох вэ? Тэг. Худаг хийж болно. Хүдээ аж ахуйны тоног төхөөрөмж хийж болно. Сэлэм хийж болно. Тэ? Янз бүрийн юм хийж болно. Тэ? Чулуу хогносоо гаралтай үнсэн. За тэгээд тэр сэргэлэн хүн тэгээ 6000 жилийн өмнө бид нар бас өөр юу сурсан бэ гэх юм бол бич сурсан. Санаагаа цаасны болох, бусдад дамжуулах цаг хугацаа хамаагүй. 100 жилийн дараа уншинч болно, 1000 жилийн дараа бид нар ч гэсэн уншиж болно. Тэгээ төсөөл үзчихье. Тэр сэргэлэн зис гаргаж чадсан хүн ном бичлээ. Хэрхэн ногоон туяатай чулуунаасаа зис гарах боломжтой. За. Тэгээ ном худлаа юу? Худлаа биш байгаа. Тэр мэдлэг тарсаар байгаа. Тийм бид нэр чулуун зэвсгийн үеэс гарсан. Тийм төмөр ашиглалтсан. За тэр хүн бас дахиад нэг шинэ ном бичсэн байж магадгүй. Худаг яаж хийдэг юм бэ? Тийм худаг яаж эвлэх юм бэ? Жад яаж хийдэг юм бэ? Гэх мэт шиг. За юу болсон бэ гэхэд дэлхийн ертөнцөө өөрчилж чадсан. Баялаг бүтээсэн. Яг үх юм бол өмнө хог байсан юмыг одоо үнцэтэй болгож чадсан. Хэдэн мянган номны арт одоо юу болж байна гэх юм бол эртэнд хот оюут толгой гэсэн хоёр уур хана. Тэнд одоо хэдэн мянган хүмүүс тэр чулуунаасаа юу гаргаж байгаа вүлээ? Зэсийн гаргаж байгаа. Эдийн засаг гэсэн тэрнээс гараад ирсэн. Сонь байгаа зү? Нэг хүн мэдлэгээ дамжуулснаас олж. За. Тэгээ ном худлаа яа. Худлаа. Гэхдээ ном амар үнцэнтэй. Тэгээ би юу хэлэх гээд байна гэх юм бол тэр номыг уншсан хүмүүс нь зөндөө байсан баг. Гэтэ жигнэсээ тэрнээсээ үүдэл гаргаад тэр чулуунаасаа зис гаргаж авах нь чухал. Тэр ном унших нь ямар ч хэрэггүй. Үүдэл гарахгүй юм бол. Тэр номыг уншичаад дэлхийн ертөнцөө өөрчлөхгүй юм бол худлаа. Окей. Сургалтанд суугаад дэлхийн ертөнцөө өөрчлөхгүй юм бол худлаа. Их сургуульд сураад тий. Өөрийнхөө амьдрал, өөрийнхөө ертөнцөө өөрчилж чадвар авч үзэхгүй юм бол авахгүй юм бол худлаа. Гэхдээ эдгээр энэ номыг би уншсан, энэ сургалтанд би суусан, гэрчлэгэн энэ байна. Тэгвэл энэ чулуунаас тэгээ зис гаргаач те. Ихэвчлэн хүмүүс нь чадахгүй байхгүй. За. Тэгээ эдгээр материалыг зүйл яриад авах юм те. Тэгээ энэ жигнэсээ үнцэнтэй юм уу? За би дахиад өөр шал өөр сэдвээс асуучи. Үс засах нь үнцэнтэй юу? Үгүй гэж зарим хүмүүс надад бодно. Тэгээ яагаад сар болгон, 7 хоног болгон, 2 7 хоног болгон жил болон үсээ засуулдгийн яад биш юм бол тэргээр дамжлаад бид нэр арай айтаахан харагдана. Арай мэрэгчлийн харагдана. Эмгтээчүүд арай хөөрхөн харагдана. Гих мэдчлэн. Тэгээ үнцэнтэй байгаа зү. Тэгээ үс чинь биднэрт ямар үнцэн авчирдгийн. Тэр чулуунаасаа зис гарах нь ямар ялгаа байгаа юм бэ? Гоо сайхан ч. Тэгээ зарим хүмүүс бүр ингээм хумс янзлдаг хүмүүсийг дээсэлдэг те. Ямар тэнэг мэрэгчл юм бэ? Юу хийгээд байгаа юм бэ? Наа чи ямар ч үнцэн байхгүй. Үнцэн байгаа. Окей. За тэгээд хүмүүс үс засахын тухай курс явуулдаг, сургалт явуулдаг. Бүр ингээд гоо сайхны их сургуулиуд байдаг. Хомсон дээрээ ч гэсэн одоо мэрэгчээд байгаа. Тэ мэрэгчлийн маникюр хийдэг хүн гэсэн юм байгаа. Тэ үнцэнтэй. Чулуунаас юм гаргах гэж ярьлаа.
Тэгээ бүр хумс ярьлаа тий. Тэгээ би юу яриад байна гэх юм бол энэ мэдлэг. За тэгээ хэрэгжүүлсэн тий бодит амьдрал дээрээ тий үнцэн гаргаж чаддаг мэдлэг бол үнцэнтэй. Энэ бол жинхэнэ боловсрол. Зүгээр сургуультаа суун биш. Зүгээр миний курсын суун биш. Зүгээр нэг ном уншсан ямар ч хэрэггүй. Тий. Тэр мэдлэгийг аваад өөрийгөө болгоод дэлхийн ертөнцөө өөрчлөх нь үнцэнтэй. Тэгээд ирээ чиний ном чиний сургуульт. Зарим хүмүүс нь үнцэнгүй, зарим хүмүүс нь маш үнцэнтэй. Тийм учраас Солонгос явдаг. Тийм учраас Япон явдаг. Тийм учраас Эрдэнэ Дархан Улаанбаатарт сургуульт явуулдаг. Намаа бусдаа хүн санал болгодог. Яагад вэ гэх юм бол мөнгө бас яг адилхан. Тэ? Зарим хүмүүс явд бол зүгээр чулуу шиг л ханддаг. Бага байхгүй. Орч ирнэ, ороо гарцсан. Тэ? Зээлнэ, эргүүлэн төлнө. Гэтэ тэрнээсээ юм гаргаж чадахгүй. Үйлдэл болгож чадахгүй. Тэ таад мөнгөнийхөө харилцаа ойлголт. Тэгээд тэрнээсээ тэр зэсийн гаргаж тэр үн цэнийн гармаар байгаа юм бол мэдлэг үйлдэлөө хөрөнгө болж байна. Тэгээд бид нэр бүгдээрээ энийг эзэмших ёстой гэж боддог. Тэгээд хуучин хөлбөр аль эдийн өхүүлэх ёстой гэж боддог. Шинэ хөлбөр мөнгөний арцсан мөнгийг ойлгодог. Бид нэрт бүгдэн тийм ч юм таагүй бичсэн. Fuck you money хоёрт анги. Тийм ч юм fuck you money бичсэн. Тийм аа. За. Тэгээд мөнгөний чулуу үйнээс гарцгаа идэх үү?